амар албаны бэкграундтай болцсон уу? Зүгээр ч юм уу? Юу гэж бодож байна? Сайн уу? Ано байна. Сар бүрийн төсвийн төсөөлөл өмнөх сарынхаа төсвийн гүйцэтгэлийг та нартай хуваалцаж байгаа цуврал видеонуудын маань 2 дахь дугаар та нарт хүрч байна. Тэгэхээр би хамгийн эхний видеогоор буюу 7 дугаар сарын видеогоор яагаад энэ цуврал видеонуудыг хийж эхлэх болсон баримталж байгаа зарчим зэрэг зүйлсүүдийг тайлбарласан ба хэрэг тэр видеог үзээгүй болвол видеоор орж үзээрэй. Би карт хэсэгт болон видеоны доор тайлбар хэсэгт холбож өгсөн байгаа шүү. Энэ видеог бараг үзэхээс өмнө үзвэл илүү дээр байх болов уу гэж таамаглаж байна. За тэгэхээр 8 дугаар сарын төсвийн төсөөллийг ярихаас өмнө эхлээд яг барьцтай байгаа конкретний зүйлсээс эхлэе. 7 дугаар сарын төсвийн гүйцэтгэл ямар байваа гэдгээс эхлэе л да. Өнгөрсөн 7 дугаар сараа төсөвлийн видеон дээр дурдж байсанчлан ерөөхдөө гүйцэтгэгдсэн. Гэхдээ таамаглаж байгаагүй зүйлсүүд нэлээд гарч ирсэн гэж хэлж болно. За яг хамгийн том зардлын нэг хэсэг бол яг орон сууцтай холбоотой байлаа. Зөвхөн ипотекийн зээлээс хамаарахгүйгээр бас яг энэ гэрийн энэ студиог тохижуулах ялангуяа яг энэ ханыг хийлгэхэд зарцуулсан мөнгө яг миний таамаглаж байснаас ойролцоогоор бараг 5 дахин өндөр гарсан. Би арай тийм өндөр байна гэж таамаглаагүй. Гэхдээ одоо яа их вэ? YouTube видеогоо бол энэ өрөөнд бол хийх сонирхолтой байсан учраас юм цөөрэ тулаад байхгүй үүднээс юм акустик автан ямартаж хийсэн. За тэгэхээр ямартаж энэ болгоныг багтаагаад ипотекийн зээл, байрны мөнгө зүг юу гэдэг те орон сууцтай холбоотой бүх зардлыг нийлүүлээд аваад үзэх юм бол 7 дугаар сарын маань нийт зардлын 38.5%-ийг яг орон сууцны зардал бүрдүүлсэн. За дараагийн нэг том төрөл нь хадгаламж болон хуримтлал гэж нэрлэе. Би яг энийг хувийн санхугаа бүртгэж байгаа аппликейшн дээрээ бүртгэхдээ яг зардлаар бол бүртгэдэггүй. Ягаад тэгэхээр яг миний хуримтлал руу орж байгаа учраас. Гэхдээ мөнгөн урсгал талдаа аваад үзэхээр бол нийт өнгөрсөн сарын урсгалын бол бараг 30%, 29.9%-ийг бол бүрдүүлсэн байгаа юм. Ер нь яг нийт мөнгөн урсгал зардлынхаа ойролцоогоор 3.1-ийг бол ядаж хуримтлал руугаа хийгээд байвал айгүй зохимжтой ratio гэж үздэг юм байлээ. Би яг хуримтлал хадгаламжтай холбоотой бас илүү яг зөвхөн тэр чиглэсний контент агуулгуудыг бас судалж агаад бас тусна видео хийж болох юм гэж бодож байна. Яг зүгээр л миний хувьд л юм байсан. Заавал хүн болгоны хувьд бол өөрөөр байгаад байдаг л та. Заавал өндөр дүнгээр бол хуримтлуулах шаардлага баг дүнгээрс нь хуримтлуулж болдог. Ерний талаараа би илүү дэлгэрэнгүйгээр нөгөө нэг хүн бүрд байх хэрэгтэй банкны 5 данс гэд видеон дээр илүү дэлгэрэнгүй ярьжсэн. Хэрвээ тэр видеог үзэж байгаагүй бол би карт хэсэгт болоод видеоны доор тайлбар хэсэгт холбоод өгчээ. За тэгээд хоол хүнс 11.5% байсан байна. Яг нийт дүн хувь хэмжээгээр наваад үзэх юм бол энэ айгүй гайгүй дүн л байгаа юм л да 11.5. Хувь хэмжээгээр наваад үзэхээр яг 7 дугаар сарын 6 дугаар сарын гүйцэтгэлтэй харьцуулаад үзэхээр бараг буурсан байгаа юм л да. 1.6%-аар буурсан байна. 6 дугаар сард 12.1%-тай байж. Гэхдээ нэрсэн дүнгээрээ бол өссөн. Нэг дүн нь бол. Гэхдээ ер нь бол яванда би яг энэ дүнг бол бууруулах сонирхол маш өндөр байна. Хэрвээ орон сууцны зардал өндөр болоогүй байсан бол энэ хоол хүнсний эзлэх хөв хэмжээ бол огцом өндөр байх нь аргагүй 11.5%-аас ч өндөр гарах байсан баг. Тэгэхээр ер нь 7 дугаар сарын зардал миний хувьд жоохон санаа зовоомор. Яагаад тэгэхээр гадуур хооллох зардал жоохон өндөр байсан. Гадуур илүү нөгөө нэг ажлын үеэр гэрээсээ хоол авч явах ч юм уу тохиолдлууд олон байдаг л да. Тэгэхээр нөгөө амарцсан байгаа үед уг нь бол илүү гэртээ хоол хийж идээд баймар тийм үү. Тэгтэл илүү нөгөө нэг амарцсан хүн чинь нөгөө найзтайгаа гарах гадуур хооллох илүү ланч, бранч идэх ч юм уу. Тиймэрхүү зүйлсүүд нэмэгдчихэнгүүт яг тэрний өртөг бол өссөн. Тэгээ үсэд нэгж бранчны өртөг ер нь гадуур ажлын үеэр гадуур идсэн өдрийн хоолныхоос өндөр байгаад идэг штэ. Тэгэхээр тэр утгаараа энэ зардал арай 7 дугаар сард өндөр байсан байх гэж таамаглаж байна. За тэгээд өмнөх тэр 7 дугаар сараа төсөвлийн видеон дээр дурдчихсан наадмын дараа би бас зарим хүмүүстэй хамт өдөө аялна гэжсэн тэрийгээ ч гэсэндээ хийсэн хөвсгөл нуур руу явсан ба тэрийгээ влогоор хийсэн би үзег байгаа бол карт болоод видеоны доор тайлбар хэсэгт оруулсан байгаа дараа нь орж үзээрэй. Энийний зардал бол яг таамаглаж байснаас хамаагүй бага гарсан. Нийт зардлын маань 7.3%-ийг бүрдүүлж нэрсэн дүнгээрээ ч гэсэндээ айгүй бага аялцсан. Ер нь давуу тал нь бас яг хамт явсан хүмүүс зарим нь угаасаа баазууд дээр ингээл буугаад явах өртгийг бас хэмнж өгсөнтэй бол энэ холбоотой байх. Би илүү баазын өртөг бас төлөндөө гэж бодож исэн чинь ялангуяа гол нь хөвсгөл байсан. Аял дээр бид рүү огт баазын мөнгө төлөөгүй амар тийм surprising юм. Тэгэхээр хамт авч явсан хүмүүст баярлалаа.
Би ерөөсөө ямар зүгээр ингээд ангаач хөвтөж байгаад ерөөхдөө аялалд явцаагүй азтай. Тэгээд энэний өртөгчсөндөө амар баглахгүй л гэхдээ ямар ч сансны гутад хамаагүй баг. Айгу экстра айгу огцон баг гарч чадсан би гайхаж байгаа юм. За тэрний дараа өөрийнхөө хайрлагын категори байдаг. Энэ яг бас 7.3%. Нэрсэн дүнгээрээ яг тэр чөлөө цагтын ингээд төстэй байсан гэсэн. Өнгөрсөн сард би яг энэ нөгөө өөрийнхөө хайрлал гэдэг дээр би нөгөө арьс арчилгаа, хувцас хунар юу гэдэг ингээд өөртөө ингээд нааж байгаа, өөрийгөө ингээд happy болгож байгаа зүйлсэд зарцуулсан мөнгө энэ англи руу бүртгэдэг л дээ. Тэгэнгүүт яг нөгөө өнгөрсөн сард юу болсон гэхээр бас би skin care нэлээд их авсан. YouTube дээр байдаг mixed makeup гэдэг сувгийн одоо үүсгэн байгуулагч Susan Yara-гийн эмэгтэй байдаг. Тэрний өөрийнх нь арьс арчилгааны брэнд гарсан л да Naturium гэдэг. Тэндээс айгуу гоё серумууд, янз бүрийн серумууд гарсан байсан учраас яг тэгсэлхүү би хэд хэдэн серум захиалсан. Би бас хүн нөгөө өөрөө дангаараа ганцаараа захиалаа зогсохгүй нөгөө Instagram-аар story бичиж аваад хүмүүс хэрвээ сонирхож байгаа бол Naturium-аас захиалах юм ин өөрийнхөөтэй нийлүүлээд захиалаад өгч байгаа. Тэгэхээр бас яг олон юм хийж яхаар хүмүүсээс захиалгаа нийлүүлээд явцсан учраас нэлээд олон хүн одоо сонирхож орж ирж хамт захиалаа гэж орж ирсэндээ харьцуулахад Naturium-ыг Монголд мэддэг хүмүүс айгүй олон байдгийн байна да гэж таамаглаж байлаа. Тэгэхээр энээс болоод яг миний өөрийгөө хайрал ангиллын зардал маань нийт зардлын 7.3% та болоод ирсэн лээд өндөр байлаа. За үүний дараа татвар шимтгэл 1.7%, хадгаламжийн хүүгийн орлогод ногдуулах одоо шимтгэл татвар. Хүүгийн орлогод ногдуулах татвар. Хүүгийн орлогын татвар. Тэгээл нөгөө банк хоорондын болоод зүгээр өөр данс хоорондын гүйлгээний шимтгэл гих мэт зүйлсийг бол оруулаад 1.7% тай. Харилцаа бол айгүй бага болсон 1.9% тай. Би өнгөрсөн сараас эхлээд өөрийнхөө гар утсан дээр ашиглаж байгаа одоо плана дахиад бараг 33%-аар бууруулсан гэх юм уу. Байнгын нөгөө илүү дата ашигладаг болсон учраас илүү дата сайтай планыг нь сонгоод тэгээ дараа нь нөгөө нэг айгүй багтай зүгээр надад 30 хоногийн яг хоног өгж байгаа үйлчлэгийг нь илүүтэй сонгонгууд ингээд бас буураад ороод ирсэн 1.9% тай. Тээврийн зардал 1.8% байсан байна. Ер нь гадаа ингээд дулаахан байгаад байгаа учраас ийш тийш хотод дотор бол айлуулах алхаад байсан болохоор ерөөхдөө тээврийн зардал бол бараг гараагүй. Би ер нь угаасаа нэг тийм тээвэр ашигладаггүй, таксид ч гэсэн нэг тэр болгон бариад байдаггүй. Манайс бараг мэдж бараг ихтэй автобустаа л очиж штеп юм дөө. Эсвэл алхаад ч юм уу. За тэгээ бусад зардлууд нь бол 2.1%-ийг бол бүрдүүлж байжээ. Энэ мэдчлэнгээр. Окей, тэгэхээр яг таамаглаж байсан зарцуулалт яг л тэр чигээрээ бараг хийгдлээ. Таамаглаж байснаас илүү ер нь бууруулахыг хүссэн байгаа хэсэг бол хоол хүнсэн дээр бол харагдчихлаа. Нилээн гэсэн гадуур хоолсон, гадуур гарсан. Тэр нь бол яхааргүй энэ 7 дугаар сарын энэ төрлийн зардлыг бол өсгсөн байна. За тэгэхээр 8 дугаар сард хүлээгдэж байгаа зүйлсүүд яг миний хувьд яг орлогын урсгал арай татрах болов уу гэж таамаглаж байгаа. Яг үүсгэсэн ажил ч юм уу магадгүй цалин хөлсний орлого бол буурж байгаа учраас зардлаачсандаа ер нь айлуулах бага байлгах хэрэгтэй. Гэхдээ энэ өрөөнд хийх юмнуудыг бол хийсэн хിവэрэ байх бол. Гэхдээ зөвхөн энэ өрөөч гэлтгүй. Би бас нөгөөнийг давхар нөгөө энэ өрөөг суллаж авах гээд том өрөөнийхөө хэсэг рүүгээ ингээд бусад хэсгээ ингээд нүүлгээд эхлэнгүүт би юуг болцсон телевизийнхаа доор байршуулж исэн 50-аар ингээд босгоод номын шүүгээ болгоцсон чинь миний coffee table, кофений ширээ зурагтын доор орсон байгаа. Тэгэхээр яг буцаага тэр кофений ширээгээ гаргаж авахын тулд нэг coffee TV bench IKEA-гаас авъя гэж бодож байгаа. Тэр ихтэй миний хүсэж байгаагаас арай үнэтэй байгаад байна. Hamnes гэдэг ийм bench байгаа юм байлээ. Жон мөнгө өрөх гээд байна. Жон хоримтлуулах хэрэгтэй байна. Гэтэ яг урьдчилж хоримтлуулж байгаа тэгээ зарцуулж байгаа бол бас юм яаж мэдэх болох юм. Өөр гоё сонголтууд, өөр хувилбар та нар басан бол бас над руу бичээрэй, хэлээрэй. Доор комментэр үлдэхээс гадна Instagram-аар бас бичээрэй. Хамтдаа яг энэ project-ийг давж гарнаа. За тэгээд дээрэс нь би хэлээд дандаа бүх зарцуулалтын асуудлуудыг дуусгах гэж бодож байна. Яг одоо би нөгөө энэ видеонуудыг энэ YouTube сувагтаа орж байгаа видеонуудыг заримдаа Instagram дээр орж байгаа видео хэлбэрийн постуудыг хийсэндээ эвлүүлэхдээ монтажлахдаа Apple-ийн өөрийнх нь Final Cut Pro X эсвэл 10 ч юм уу компьютер ашигладаг. Яагаад тэгэхээр би нөгөө өөрөө Mac компьютер ашигладаг байхгүй. Тийм болохоор энэ дээр видео эвлүүлэх хамгийн тохиромжтой програм нь бол өөрсдийн гаргасан энэ Final Cut Pro програм юм байна да гэж бодсон. Тэгэхээр
илүү тэрийг нь ашигладаг. Тэг харамсалтай нь 3 орчим сарын өмнө яг миний яг ашиглаж исэн хувилбар ингээд алдаа заагаад гацаад би угаасаа нөгөө юу гэж ашиглаж исэн pirated version ашиглаж исэн байхгүй. Тэг ёсгүй л дээ. Зүгээр анх туршиж үзэх гээд тэгж ашиглаж эхэлчээ те би хизээч бүтэн хувилбарыг худалдаж аваагүй юм. Тэгээ 3 сарын өмнө тийм ашиглахад эвгүй болоод ерөөсөө видео процесслах боломжгүй болсон. Тэгээд юу орсон чинь apple.com руу ороод Final Cut Pro-гийн хуудас руу ороод үзсэн чинь 90 хоногийн trial буюу одоо туршиж үзэх, үнэгүй турших 90 хоногийн хувилбарыг санд болгох юм байлээ. Тэгэхээр trial хувилбарыг татаж аваад би 90 хоногийн өмнө арай цөөхөн 90-90 хоногийн өмнө татаж аваад ашиглаад тэгээ тэрүүгээрээ сүүлийн 2 сар гаруй видеого монтажлаад эвлүүлээд явж байгаа. Тэгэхээр тэр 90 хоногийн хугацаа бол энэ 8 дугаар сард дуусна. Өөрөөр хэлбэл би Final Cut Pro-го өршүүлэн ашигласан хിവэр байя гэх юм бол бүтэн хувилбарыг нь худалдаж авнаа гэсэн үг. Тэгэхээр тэрэнд бол $300 болоод төсвөлдсөн. Угаасаа програм худалдаж авахд нэлээд өндөр үнэтэйг нь гарцаагүй. Гэхдээ мэдээж яг иймэрхүү контентууд хийж байгаа юм чинь тэрэндээ одоо хөрөнгө оруулахаас яах вэ? Тэгээ урьдчилаад яг өөр долларын дансан. Доллар арай хямдхан байх үед хоримтлуулж аваад зүгээр өөр долларын данс руу шилжүүлээд хадгалсан байгаа. Гэхдээ зарцуулалт нь бол 8 дугаар сард хийгдэх ба. Тэгэхээр энэ яг миний 8 дугаар сарын зардлын хамгийн том хэсэг нь Final Cut Pro буюу програм худалдаж авахд чиглэх байхаа гэж таамаглаж байна. За зарцуулалт талдаа бол иймэрхүү байна. Айлбах танаа гэхдээ өсгөх юм нь бол энэ програм юм байж. Хуримтлал талдаа бас нэг юмыг анзаарлаа. Та нарт ч гэсэндээ бас урайлмаар байна, хамтдаа хийх үү гэж асууя. Юу гэхээр би нөгөө хүмүүрт байх хэрэгтэй банкны 5 данс гэх видеон дээр хамгийн ихэнд байлгах хэрэгтэй нэг дансыг бол дурдж байсан нь emergency fund гэж нэрлэдэг. Заримдаа the vault гэж томьёолдог данс байгаа. Зүгээр өөрийнхөө санхүүгийн доктортой байдлыг хангахын тулд зүгээр гинтийн зардал гарч ирэхэд бэлэн одоо аваад ашиглах боломжтой тийм мөнгөн хуримтлалын дансыг бол хийлээд байгаа юм л да. Ойролцоогоор тэнд бол нэг амьдралынхаа одоо өртгийн 3-6 сарын хугацааны өртгийг байн ингээд бэлэн байлгаж яахыг бол зөвлөдөг тийм данс байдаг юм байна. Тэгэнгүүт одоо ингээд дэлхийн нийтэд болоод байгаа энэ нөхцөл байдлыг ингээд аваад үзэхэд компаниуд ч гэсэндээ хүндрэлтэй байдалд ороод ажилгүйдэл ч гэсэндээ өсөөл ингэж байгаа үед юуг ойлгож ийнэ вэ гэхээр бидний энэ санхүүгийн дэр илүү том байх, илүү одоо багтаамжтай байх хэрэгтэй юм байна да гэдэг ойлголт төрлөө л дөө. Тэгээд ямар шийдвэр гаргасан бэхээр би emergency fund буюу энэ vault-нд ойролцоогоор өөрийн нийт өртгийн одоо нэг 3 орчим сарын одоо бүр хамгийн танаад хамаг зарлаа танаад хамгийн багаараа ингээд байлгах зардлынхаа одоо 3 сарын нөөцийг л байлгадаг байхгүй юу. Тэгээд энэ төрсэн сэтгэл одоо энэ одоо илүү өөрийгөө аюулгүй байлгах ч юм уу тэрэ санаа амар байлгах шаардлагатай байгаа энэ дансаа бол тэлхээс өр аргагүй байна гэж бодлоо. Ойролцоогоор тэгэхээр би хамгийн бага зардлаараа амьдарч байхад 3 сарын үлдэгдэлтэй байлгадаг байсан. Одоо энэ үлдэгдлээ би 2 дахин өсгөөд ядаж 6 сарыг даах үс хэмжээний хуримтлалтай болъё. Гэхдээ энэ бол хуримтлал биш зүгээр нөгөө emergency fund буюу тэр нөгөө аюулгүй дээр данс байгаа. Хуримтлал бол тустай байх хэрэгтэй юм шүү. Тэгэхээр хамгийн ихний зорилго бол энэ emergency fund-ийнхаа нөөцийг 2 дахин өсгөх гэдэг зорилго 8 дугаар сараас би тавьсан. 7 дугаар сарын дундаас ихэлсэн. Тэгээ тийм ч учраас нөгөө нэг 7 дугаар сарын дундаас эхлээд бас тэрлүү мөнгө бас нэлээд хийж эхэлсэн. Саяны 7 дугаар сарын гүйцэтгэлийн хадгаламж маань нийт зардлын одоо бараг 30% байгаагийн бас тодорхой хэсэг нь бол энэ данс руу бол явж байгаа. Тэр хэрвээ та нар бас боломжтой болвол бас яг ийм emergency fund бас үүсгэж байхгүй бол үүсгэж байгаа бол магадгүй тэрийгэ зузаатгах бол бас зузаатгах хэрэгтэй байж болох юм уу гэж бодлоо. Яг хадгаламжийн бүтээгдэхүүнүүдийг судалж үзээ сонирхоод өөртөө зохимжтой team дансыг team бүтээгдэхүүнийг үйлчлэхийг бол олуулайгүй зүгээр байх бах. Би яванда бас яг энэ талаар дэлгэрэнгүй видеоч бас хийж YouTube видео хийж бас болохын гэж хамгаалж байна. Тэгэхээр дараагийн одоо 9 дугаар сараа төсөөлийн видеон дээр яг энэ явц маань ямар явж байгаа вэ гэдгийг илүү 8 дугаар сарын гүйцэтгэлээр илүү дэлгэрэнгүй ярих бах. Ямар шүү явсан байна вэ гэдгийг харцгаая. Гэтэ 8 дугаар сард нэг тийм сайн төсөөлөл бол байхгүй л хизээч байж болох юм тийм. Ойлгомжгүй. За түнчлэн дахиад дурдах гэсэн юм чинь 52-7 хоногийн хуримтлалын challenge гэдэг оны эхнээс хойш би хийгээд явж байгаа. 7 хоног болгон тодорхой дүнг бол хуримтлалынхаа энэ данс руу шилжүүлдэг. Яг энэнийхээ тухай би тусад нь Medium дээр блог бичиж
зарлаж байсан видеоны доор тайлбар хэсэгт холбож өгсөн байгаа. Зэрэгцүүлээд бас Instagram пост хэлбэрээр ч гэсэндээ оруулж байсан. Бас доор холбожээ. Хэрвээ боломжтой бол магадгүй өөртөө хуримтлал үүсгэе гэж ах юм бол тэр арга барилыг ашиглаад нэгдэж болохын дөнгөж 7 дугаар сард хүртэл хуримтлалаа дөнгөж шинээр яг энэ арга барилаар эхлүүлж гинэ гэж нэг хүн намайг Instagram дээр таглаад явж исэн. Тэгэхээр заавал 1-р сарын 1-ний хүлээхгүйгээр хэрвээ боломжтой бол тэр хуримтлалыг бас эхлүүлж үзээрэй гэж зөвлөмөр байна. Тэгэхээр дараа сард хэдүүлээ ярихдаа миний нөгөө нэг харилт одоо техник тоног төхөөрөмж цахилгаан хэрэгсэл хийл да тэрний зардал өсөх юм байна. Final Cut Pro. Тэгээ бусдаар хоол хүнснийхээ одоо ядарч нэрлсэн өртгөө би таньж чадах нүггүй юу харцгаая. 9 сарын репорт дээр илүү тайлбар илүү одоо чадсан байна уугүй юу? Намайг та нар шүүгээрээ яг чадсан уугүй тэгээ чадаагүй байвал тэгээ жоохон тэр видеоныхон доор муулах хэрэгтэй шүү заяа. Дараа 7 хоногт нийтлэгдэх видео та нарт нэлээд сонирхолтой байж магадгүй. Энэ видеоны сэдвтэй ч гэсэн нэлээд уялдаж орж ирнэ. YouTube дээр ингээ видео нийтлээд явж байхад та нарт магадгүй харагдсан байх ихэнх ч юм уу дундуур видео сурчлагаа явсан бол энэ сурчлага байршуулсанасаа би бас тодорхой хэмжээний орлого олдог. Тэгээд тэгж байршуулж гиснээс хойш бараг 1 жил өнгөрцөн байгаа юм. Тэгэхээр тэр хугацаанд олсон орлогын мэдээлэл ер нь YouTube monetization-ы тухай бас баг зэрэг дараагийн 7 хоногийн видеон дээр илүү ярих болно. Хэрвээ тэр төрлийн видеонууд сонирхолтой байх юм бол дараагийн видеог одоо үзэхийн тулд миний сувг subscribe хийгээгүй subscribe хийгээрэй. Доор байгаа subscribe гэсэн товчийг дараад хажуу нь хонхыг дарчих юм бол тэр видео нийтлэгдэхэд та нарт notification очно шүү. Мөн түншлэн энэ төрлийн видеонуудыг нэгтгэсэн мөнгө удирдийгээд миний YouTube playlist байгаа. Тэр playlist доторх буцад видеонуудыг ч гэсэндээ орж үзхийг хүсье. Мөн өөр хэлхэн байгаа болов. Энэ видео таалагдсан бол лайк дараарай. Бас энэ видеоноос сурсан магадгүй надад зөвлөх ч юм уу эсвэл хуваалцах гэсэн холбоотой зүйлсүүд байх юм бол видеоны доотлын комент хэсгийг ашиглахыг хүсье. Хамт байсанд баярлалаа. Дараагийн видеогоор иргэд уулзъя.